삼베타노 인후 소기 성공 늦어가 다 근데 바이르다 자 오늘드린 일주일 비치드게 навчаа хэрхэн компост хийх талаар мэдээллийг өргөн. За юуны төрөнд өнгөрсөн жил навчаар хийсэн компост таавд сонирхолтой. За өнгөрсөн жилийн навчаар хийсэн компосто та бүхэнд ойроос харуулъя. За ийм компост болдог. За энд би баг зэргийг шигшиж үтсэн нарийн шигшүүрээр хөнгөн хөвсгөр ийм гоё компост болдог байгаа. Манай дэлхий одоогоос 4.6 тэрбум жилийн өмнө үүссэн гэж үздэг бөгөөд тэр үед дэлхийн агаар мандалдах хөцөлтөрөгчийн агуулнж маш бага байсан. За мод ургамлын ачаар дэлхийн агаар мандалдах хөцөлтөрөгчийн агуулнж аажим аажмаар ихсээр одоогийн 21% хүрсэн 500 сая жилийн өмнө гэж үздэг. За дэлхийн агаар мандалдах хүчилтөрөгчийн хэмжээ ихсэхэд мод ургамлын үүдэгдсэн үүрэг маш их юм. За ингэхлээр энэ дэлхий дээр хүмүүс бидний амьдрах нөхцөлийг мод ургамал бүрдүүлсэн гэж хэлж болох юм. Аливаа ургамал нарны гэрэл, нүүрс хүчлийн хий, усыг ашиглан нүүрсөөс үйлдвэрлэдэг. За энэ процессыг фотосинтезийн процесс гэдгийг та бүхэн мэднэ. За энэ процессын дагалдах бүтээгдэхүүн болох хүчилтөрөгчийг ургамал байнга агаарт ялгаруулж байдаг. Фотосинтезийн процесс нь ургамлын навчанд явагддаг бөгөөд жил бүр ургасан навч унан хөрсний бичил үүдүүдийн улмаас задарч байгаль өөрөө хөсөө боловсруулах процессыг байнга хийж байдаг. За гэвч энэ процесс нь бол маш удаан явагддаг. За бичил үүдүүд органик бодисуудыг задлах нөхцөлийг бүрдүүлснээр богино хугацаанд компост хийх боломжтой байдаг. За органик бодисыг бичил үүдүүд задлах нөхцөлийн тухай урд өмнөх бичлгүүдээр би дурдж байсан. Дулаан, агаар, усчиг хэрэгтэй байдаг. Нүүрс төрөгч агуулсан аливаа зүйлийг органик бодис гэж хэлж байгаа юм. За ингээд навчаа түүхээр явцгаая. За навчаа түүхээр ойд ирлээ. За би хөвчлэн намар навч унсны дараахан навчаа түүдэг. За өнгөрсөн жил түүж амжаагүй учраас өдөд навчаа түүж байна. За навч түүхэд ийм савар хэрэг болно. За энэ савраар навчаа цуглуулж байгаад ийм том хурзээр торгон уутанда хийж навчаа түүнэ. За овор ихтэй боловч жим багта байдаг. Тийм учраас уутанда хийж байгаад хөлөөрөө сайн чигжиж өгвөл зүгээр байдаг аа. За ингээд навч түүх ажилдаа орё. Хоёр цаг орчинд 10-ад уут
навчлуулээ. За ингээд навчаар компост хийхээр явцгаая. За компостны овоолго хийх ажилдаа оръё. За эхлээд компостны овоолго хийх газрыг бэлдсэн байгаа. Тоосго болгон 5 манз ашиглан метр 20 метр 20 хэмжээтэй жижигхэн тавцанг бэлдсэн. За банц хооронд завсар гаргаж газрын гадаргуугаас хөндөлж өгсөн байгаа. За энэ учир нь компостны овоолгын доод хэсгийн хүчилтөрөгчийн хангамжийг сайжруулах үүднээс ингэж хөндөлж өгдөг. За хөлмжний төмөр болон хавчаар торыг ашиглан ингэж хашаалж өгсөн. За нэлээн өндөр овоолго хийх учраас нурах магадлалтай байдаг учраас ингэж хашаалж өгөх шаардлагатай байдаг аа. За овоолго хийхэд хэрэглэгдэх зүйлсээ танилцуулъя. За энэ машин дээр атсан шар савнд ус тоссон байгаа. За энэ бол өнгөрсөн жил хүлэмжинд тарьсан улаан лойлийн бут байгаа. За үүнийг бүтцийн материал болгон ашигланаа. За бүтцийн материалын гол үүрэг нь компостны овоолгон дах хүчилтөрөгчийн хангамжийг сайжруулах үүднээс бүтцийн материалыг ашигладаг байгаа. За энд түүсэн навч буудтайгаа байна. За өөр нэг ашиглагдах материал бол хивг юм. За хивгийг ашигладгийн учрыг товчхон тайлбарлая. За навчин дэх нүүрсрэгчийн хэмжээ өндөр учраас бичил бийтүүд навчийг задлж чадахгүй байх тохиолдол байдаг. За компостны овоолгыг хийхэд карбон буюу нүүрсрэгч, найтрожен буюу азот. За энэ хоёр англи үгний ихний хоёр үсгийг нь аваад С-ний харьцаа гэсэн ойлголт байдаг. За энэ харьцааг тохируулж байж компостны овоолгыг хийхгүй бол задрах процесс явагдахгүй байх магадлалтай байдаг. За С-ний харьцааны ойлголтын талаар тусад нь бүтэн бичлэгээр хөрөхээр бэлдэж байгаа. За ийм үднээс өнөөдөр хивгийг ашиглана. Хивгний оронд копины шаар, сангас, хоолны үлдэгдэл зэргийг та бүхэн ашиглаж болно. За мөн ногоо урмлыг ч бас ашиглаж болно. За өөрөөр хэлбэл С-ний харьцаа өндөртэй материалыг С-ний харьцаа багатай материалтай холж компостны овоолго хийдэг гэж та бүхэн ойлгороо. За эхлээд овоолгын ёроолд нь бүтцийн материалаа дэвсэж өгнө. За үүний дараа навчнаасаа 20-30 см-ийн зузаантаа асгаж өгөөд услана. За тэгээд хивгээ 2-3 см-ийн зузаантаа асгана. За ингээд дахиад бүтцийн материал навч услах хивгээ хийх зэрэг ингэж үйлсэн маягаар овоолгоо хийгээд явна. За бүтцийн материалаа хийгээд ийтгий.
Ulan açacağız ya. За ингээд уснаа. Өсөлт нэг их хорхог. Өөрөө материал учраас ус ингээхтэй муу. Усхтаа чичиг устгачиг ашигланаа. Ус доошоо давчин шингэлгүй устдаг. Энэ нь одоо яах аргагүй. За давчинд усыг шингээх өөр нэг сайн арга байдаг. За том усны онгоцтой бол энэ уустай навчаа тэр чигээр нь онгоцондоо хийж давчинд ус сайн шингэсний дараа компостны оолгоо хийвэл бас болно. За ихэд та хийнэ. Ингээд хийгээ тасч ийг. Ингээд энэ ажлыг давтан давтан хийнэ.
Аудга хийгээд хэрэгэд дууссан. Тэгээд чичиг усгсаар устд чийг авахын муу ага усраас шууд хутгийн усаараа усж байна. За чиг шилдэх үед 60-70% орчим чийгтэй байх шаардлагатай. Тэгээд энэ хутаг 10 минут 500 литр ус гардаг. Тэгэхээр 10 минут орчим усаар шилжээд тэгээд чийг шилдэв. За навчны компостны аваалга хийж дууслаа. За ийм их хэмжээгээр хийх боломжгүй хүмүүс бол ийм хогны харууд ашиглан хийж болно. За энэ хоёр хэсэгт баг зэрэг мөх гаргаад тэгээд яг энэ сайн хийдэг оодохтой ажилхан навчаа ихэлж хийгээд тэгээд хийгнээсээ 2-3 атхыг хийж өгөөд ингээд цаа услаж өгнө. За ингээд дүүрсний дараа баг зэрэг ингэж дарж нэвтэршүүлж өгөөд амын боохтой баг зэрэг нүх гаргаж өгөөрэй. Үүгээр одоо оолгон дотор үүсэж байгаа энэ хорон дотор үүсэж байгаа нүүрс үсгийн хий болон бус тиймэд гадагшлах учраас энэ амын бол баг зэрэг нүх гаргаж өгөөрэй. За энэ хоёр талд нь нүх гаргаж өгдөг учир нь илүүдл усыг гадагшлуулах. За торны доод хэсгээр хүчилтөрөгчийн хангамжийг сайжруулах үүднээс ингэж нүх гаргаж өгнө. За ингээд улаан газар байдаг бол баг хэмжээгээр бас авчаар компост хийх боломжтой. За компостны оолго хийж дуусгасан. Иймэрхүү байдалтай болсон. За үүний дараа 5-7 хоногийн дараа компостны оолгоны температур нэмэгдэж халж эхэлнэ. За ингээд 10-14 хоног тутамд байрны сэлгэж холж хутгаж хүчилтөрөгчөөр хангаж өгөх шаардлагатай. За одоо яг энэ машин байгаа газарт энэ оолго хийсэнтэй ижил тавцан хийж хашаалж өгнө. За ингээд байрын сэлгээд 10-14 хоног тутамд холж хутгаж өгнө. За компостны оолго болж гүйтсэн эсгийг задарч навч задарч гүйтсэн эсгийг мэдхтэй ус чийг дулаан агаар байгаа боловч компостны оолгоны температур аазм аазмаар буусаар орчны температуртаа ижил температуртаа болоход компост болох материал маань задарч гүйтсэн гэж үздэг. За энэ үед дилгэж хатаагаад шууд хэрэглэж болно. Навчаар хийсэн компостыг үршлэгээ хийхэд ашиглахад хамгийн тохиромжтой байдаг. За мөн цэцэг тарих, мод тарихад ашиглаж болно. Та бүхэн үүний нэгэн адил навчаар компост хийгээд үзээрэй. Асууж давлах зүйл байвал коммент хэсэгт бичээрэй. За энэ удаагийнхаа бичлэгийг мөгөөр өндөрлөж байна. Дараагийн бичлэгээр уулзлаа. Баяр таа.